За, сайн байцгаана уу? Улсын хүүхэд залуучуудын театрын жүжигчин Ганзориг байна. Сайн байцгаана уу? Улсын хүүхэд залуучуудын театрын жүжигчин Аз Буян байна. За, Addams Family жүжгийн Wednesday-ийн аав буюу Addams Family-гийн одоо өрхийн тэргүүн Gomez-ийн дүрийг бүтээж байна. Тухайн жүжгийн эхнэр буюу ээж, Wednesday-ийн ээж Morticia. За, тэгээд л ийм л хоёр хүн байна даа. За, тийм байна. За аха, одоо амьдрал дээр ярьчих тий. За аха, Gomez, Addams Gomez дээр ажиллахад саад бэрхшээл байсан уу, жаргалтай зүйл байсан уу, тантай ойрхон зүйл байсан уу, хол зүйл байсан уу? За, энэ талаараа та ярих. За, Gomez болохоор яг одоо Испани гаралтай. Тэгээ маш халамцтай гэж ярьдаг. Хөдөлгөөн нь сүр сар, дээрээс нь маш тийм ихэмсэг ийм дүр. Тэгээд ер нь бол энэ яг иймэрхүү одоо энэ дүрийг бүтээхэд бол хүнээс маш их энерги шаарддаг юм байна. За, тэгээд мэдээж мюзикл болохоор дуулалт, тэгэхээр дуулал, дуулна, тэгээд хажуугаар нь мөржлөн жүжиглэн гэдэг бол яг жүжигчин хүнээс бол маш их ур чадвар шаарддаг юм байна. Тийм байна. За. За, миний за За. За, ингээд Гомесийн эхнэр Мортиша гэдэг энэ эмэгтэй дүрийн онцлог бүтээхэд ямар вэ? За, одоо ахын эхнэр тийм ээ. Мортиша бол их тийм хүчирхэг эмэгтэй байна. Их хатуу. А гэхдээ хатуу мөртлөө гэр бүлээ маш хамгаалсан, гэр бүлдээ бүхнээ зориулсан тийм нэгэн төлөөлөл, ээж хүний төлөөлөл байна. За, тэгээд яг таны хэлдгээр бас яг адилхан мюзикл дээр анх удаа ажиллаж байна. Тийм ээ, бид нар маш том даваа байна. Одоо энэ давааг бид нар даваад, наан ядраад, тэгээд л амраад буцаж авираад маш их үнэхээр их эрч хүч бол гаргаж байна. Дуулангаа, бүжиглэнгээ, жүжиглэнгээ, жүжиглэн гэдэг чинь бас их маш их тийм олон зүйлийг сургаж байна, тийм ээ. Бид нар ингээд хэцүү байна, ингэж харах юм бол бүх юм саад болж харна. А энэ том давааг давж гинэ гэдэг чинь бид нар тэр хэмжээгээр өсөж байна, хөгжиж байна. Бид нар тэ илүү их одоо юу гэдэг урагшилж байна. Тэгэхээр энэ жүжигчин хүнд бол маш том сорилт, тэгээ маш том аз боломж, маш том тийм хөгжлийг бас өгч байгаа жүжиг санагдаж байгаа. Тэгээд үнэхээр одоо та хоёр бол те бас их л хичээж байгаа штэ, бас юм үзэж. За, ингээд ахдаа би чи одоо юу гэдیں эргэлзэж байгаа дууныхаа мэдийг ахаасаа те хайрт минь ээ, минь ээ, энийг яах вэ гэж асуув. А би ч бас ахыгаас те яадаг билээ, юун дээр яадаг билээ. Тэ бужиг мүжиг гэхэд бас юм бай би. Тэгээ бид хоёр чинь нэг нэгнээ нөхөөд л тэгээд л ажиллаад л байна, ажиллаад л байна. Тэгээд л үр дүн гарах байтугай те. Сайхан гарна гэдэгт бол итгэлтэй байна бид нар бол. За, тэгээд Addams Family жүжигээрээ бүгдээрээ уулзацгаая. Та бүгдийгээ бүгдээрэнг нь урьж байна. They're creepy and they're kooky, mysterious and spooky. They're all together.